зээлд Солонгосын e-mart сүлжээх дэлгүүр орж ирэхээр яригдж байгааг худалдааны бизнес эрхлэгчид хэлж байна. Хэрвээ дотоодын зах зээлд энэ сүлжээх дэлгүүр орж ирвэл үндэсний сүлжээх дэлгүүрүүдийн өрсөлдөх чадварт ахиц гарч болох ч жилд 23 их найдаар үнэлэгдэх борлуулалтад дэлгүүр орж ирснээр үндэсний сүлжээх дэлгүүрүүд болон жижиглэнгийн худалдаачид үүд хаалгаа барьж дампууралд хүрэх эрсдэлтэй гэж үзэж байна. Худалдаа эрхлэгчдийн зөвлөгөөн төрийн ордонд боллоо. Нэг үе бодвол худалдааны салбар сэргэж өрсөлдөх чадвар бүхий сүлжээх дэлгүүрүүдийн үйл ажиллагаа жигдэрч байна. За гэсэн ч жилийн борлуулалт нь манай дотоодын нийт бүтээгдэхүүнтэй эн тэнцүү буюу жилдээ 23 их найд төгрөгийн борлуулалттай зах зээлийн үн цэн нь 11 их найд төгрөгөөр хэмжигдэх Солонгосын e-mart сүлжээх дэлгүүрийг Монголд оруулж ирэх гэж байгааг зөвлөгөөнд оролцогчид эсэргүүцлээ. Энэ компани орж ирэхдээ өөрийн supply chain management-аар ирнэ. Supply chain management гэхээр юу гэхээр нийлүүлэлтийн сувгатаа. Нийлүүлэлтийн сувгатаа ирэхгүй бол энэ чинь e-mart байхгүй. За нийлүүлэлтийн сувг гэж юу вэ гэлээ. Нийлүүлэлтийн сувг гэдэг нь үнднээс өөрийн гэсэн үнэхээр сайн үйлдвэрлэлтэй. Бэкеригээс ахуулаад мах боловсруулах бүтээгдэхүүнээс дуустал. Эдгээр импорт бол маш сайн. Хүнс буюу хүнс устай. Альва нэг улс өөрийнхөө үндэсний худалдаа авал энэ үндэсний аюулгүй байдлын асуудал. Энэ бол үндэсний язгуур ярих шүү дээ. Би өөрийнхөө бизнесээс айгаагүй, огтхонж айгаагүй. Монгол улсын язгуур ярих гэж байна шүү. Монгол улсын ерөнхийлөгчийг анхаарлаа хандуулаач, засгийн газар хандуулаач гэж хүсэж байна. Солонгосчуудын тухайд дотоодын зах зээл дээрээ гадны сүлжээх дэлгүүрийг оруулдаггүй. Өөрөөр хэлэх юм бол дотоодын эдийн засгаа тийм байдлаар хамгаалдаг хэрэгэ. Гэтэл гэртээ сууж байгаа солонгос эмэгтэйчүүдийн хийдэг кимчиг хүртэл үйлдвэрийн аргаар хийж худалдаанд гарах болсон Солонгосын e-mart Монголд хэрвээ орж ирэх юм бол за манай улсын худалдааны салбарыг бүхэлд нь гадныхан мангас шиг залгиж мэдэх юм аа. Зөв зэгцэнд оруулах тийм ээ. Энэ зах зээлийг зөв зээг рүү оруулах, үндэсний аюулгүй байдлын талаас харъя. Дотоод зохицуултараа харъя тийм ээ. Энэ бүх юм нэгдмэл зохион байгуулалтаа хий, үнийн хөрөгдгийг байхгүй болгож зах зээлийнхээ ингээд зөв соёл жишгээр стандартаар явуу. Энэ асуудлаар бид нэг хамтарч нэг долгион дээр очиж байгаа нь бол энэ чуулганы энэ зөвлөгөөний хамгийн чухал сэдвэр гэж би ингэж харж байгаа. Манай супермаркет сүлжээнүүд манай оролдлого хийж байгаа нь жишээ нь одоо гадны ямиг өнгөн талаас нь харж бас нэг хэсэг хийх гэж оролцсон. Эцэст өнгөн талаас юм харснаар бол тэрийг хийхгүй хамгийн гол цаана байгаа ноу хав, инновац тэр технологийн өөрчлөлт менежментийг бид нар гаргаж судалж авчиж яг Монголынхоо энэ газар нутаг, өргөн удам нутаг энэний дохисон үйл ажиллагаа хийх юм ба. Төр засгийн түвшинд энэ асуудалд анхаарлаа хандуулж дотоодын худалдааны салбараа боожуулж дэмжих шаардлага үүсэт байна. Магадгүй 5-10 жилийн дараа энэ асуудлыг ярил худалдаа эрхлэгчид арай өөр байр сууриас хандаж мэднэ. Учир нь тэр хүртэлх хугацаанд аж үйлдвэр яам үндснийхээ өрсөлдөж чадах жижиглэнгийн сүлжээг боожуулж хөл дээр нь босгох олон хүнийг тогтмол ажлын байртаа болгох тал дээрч анхаарах шаардлага үүсэх юм а. Баццэг Алтан Баганаар мэдээллээ.